бүтээн амьдрал кино одоо 6 сарын турш, одоо бараг 7 сарын турш одоо кино зургаа одоо услаа. Тэгэхээр 7 сарын турш гэртээ зарцуулах цагаа одоо бүр хомсолж байгаа. Павильон болон энэ зурган дээр амьдрсан баг. Зоргоогийн дүрээр би амьдрсан гэсэн үг байхгүй. Тэгээд хамгийн гол юм хэлэх. Энэ бүтээн амьдрал гэдэг кино бүр Монголын өшөө олон бүх хүмүүс үзээсэ гэж би бодож байгаа. Миний ганц имзэгэл явдаг. Гэр бүл салт. Би өөр амьдрал дээрээ ч гэсэн үзсэн. Тэгэхээр энэ бүтээн амьдрал гэдэг кино яагаад одоо ингэ олон үзэгчтэй байгаад байгаа юм? Яагаад одоо ингэж зоргоо гэдэг дүрийг үзэн ядаад байгаа юм? Яагаад номин гэдэг дүрийг өрөдөөд байгаа юм? Тэгэхээр Монгол улсын 70-80% гэр бүл хосууд маань ийм амьдралыг туулаад ирсэн байна. Салж нийлээ хүч гэсэн. Заавал нэг юм нууц амар юм байх. Байсан. Өнгөрөөсөн тэр үе. Тийм болохоор илүү хурж байгаа юм болов уу гэж би бодож байна. Нэг. А хоёрт нь энэ киног үзээд шүүмжлэхээс илүүтэйгэр тийм ээ. Солонгосын юу байнал гэх юм. Стрестэй кино байнал гэх юм. Энээсээ эцгээсээ илүү та нарын амьдралд тохиолдох гээд байгаа зүйлийг дэлгэцээр үзүүлчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр ийм юм болдго юм биш үү гэж амьдралдаа нэг ч ихсэн юм сургамж аваад нууц амаргийнхаа уцсыг устгаад хайцаагаан таслаад байгаа бол тий? Байгаа бол. Тэгээд гэр бүл рүүгээ зарцуулах цагаан ихсгээд бүр хүүхдүүдээ хань нэжлээ хайрлж ийм сургамж авахул юм бол миний одоо зорилгоор шиг гот байхгүй юу? Манай баг хамт олонний зорилгоор шиг гот. Яг хүмүүс солонгос киноны юу маневраар хийжлээ гэдэг дээр бол жоохон шүмжэлтэй андаа та сайн хэллээ тий. Энийг зүгээр яадгийн Монгол ахуруу бүр бүрэн гүйтэд буулгаж чадаагүй болоод тэгээд байна уу? Эсвэл Монголд ирэх хүн бол яг ийм тохиолдолд яг ийм кинонд гарч байгаа шиг ийм үйлдэлүүд бас хийх үү гэдэг юм уу тий. Ийм асуултууд бол хараараасаа гарч ирж байна л да. Энийг бас бид нар аль биесээр ярьсан. Энэ бүтэн амьдрал киноны зохиолыг KBS гэдэг телевизээр албан ёсны эрхтэйгээр боловсрол телевиз худалдаж авсан юм билээ. Ийм одоо кино төслүүд дэлхийд даяар байгаа гэдгийг таавал мэдчихэ. Тэ мэ? Зөндөө байдаг. Хонконг хийсэн киног Холливуудын хийчдэг. Худалдаж аваад. Тэгтээ Хонконгдо гарцсан байдаг. Тэгэхээр эрхийг аваад дахиж Холливуудад та хийдэг гэдэг ч юм уу. За энэ бол ийм учиртай. Эрхийг худалдаж авсан шүү. Энэ үлэг солонгосын зохиол. А энийг монголч монгол хөрсөн дээр буулгаж байгаа монгол жүжигчид тоглож байгаа монгол найруулагч монгол оператор гэдэг нь ганцхан зохиолын авсан байхгүй. А мэдээж үг хэллэг бол одоо юу гэдгийг нөгөө хатан мэжээ хиний аава маава гэж одоо тэгдэг шүү дээ. Тийм үг хэллэг дээр бол мтэн ажилласан. Засаа залруулсан. Манай уран бүтээлчд найруулагчд эднэр. Аа. Нөгөө хэрвээ Монгол эмэгтэй ийм доожоогүй гэдэг ч юм уу тий. Хүний амьдралд яг л ийм юм байгаа байхгүй юм нэг. Яг л ийм байдаг. Нууц амрыг амрахтаа эрэхтэй хүн толгойн ирэхээр ийм л үйлдэл гаргадаг. Хүний л амьдрал болсон байна. Тэр эмэгтэй яагаад салахгүй байгаа юм бэ? Үчид салаад өгчөөч ээ гэдэг үгүй шүү дээ. Хайртай байхгүй юу? Хайр гэдгийг бас манайх ойлгох хэрэгтэй. Зоригтой хайртай байхгүй. Тэхээрээ салж өгөхгүй зууралдаад байгаа юм. Гэдэг ч юм уу. Тэ? Хүний амьдрал л байгаа юм. Би бол тэгж утж байгаа. Зүгээр яг энэ киноны одоо гол дүр тоглох санал тавихад та ер нь яаж хэлж өгсөн тий? Мэдээж ингэвэл яг ийм дүр бүтээгдэхүүн бол нийгмийн зүгээс сөрөг хандлагууд бол маш их хэрнэ гэдгийг бол бас тодчихлоо. Тий. Тэгтээ санал тавихад бол мэдээж баярлсан. Тэгээд зохиолоо би авч явсан. Нэг дэний болж байгаа шүү. 24 ангийн зохиол. Тэгээд би зохиолоо 7 хоног л уншсан л да. А зохиолоо уншихад за энэ кино тоглоё гэсэн. Тоглох ёстой байна л гэж би ам сэтгэл хөдлөсөн. Яагаад? Зохиол уншиж байхад. Үнэхээр миний сэтгэлийг бол өстой амар хөдөлгөж чадсан. Зохиолын хувьд. Аа, номин гэдэг дүрийг би бол өстой амар өрөвдсөн.
цохойлоо уншиж яхад. Тэгээд зоргоо гэдэг дүр 1-ээс 24 дугаар ангид ямар амар тийм тоглолттой, ямар амар тийм мэрэгжлийн нөгөө ур чадвар шаардсан ийм дүр юм байна гэдгийг би ойлгосон. Тэгээд би өөрийгөө нэг хамгийн дөрөнд зүгээр туршиж үзье гэж бодсон. Би чадхолоо. Хэрвээ ингэж жүжигчин нэр зүгээд ингэ явж л бол би ийм кинон дотоо тоглохгүй бол би хэзээ тоглох юм бэ гэж л би зөвшөөрсөн. Энд дээр баг дурлж орсон энэ дүр дээр. Мэдээж одоо тийм дүрийг эсрэг гэж хэлж болохоор дүрийг үзэгчдэд үнэн ядагтахаар хэмжээний гаргахын тулд маш их судалгаа хэрэгтэй байх л та тийм. Тэр та яг ийм дүр гаргахын тулд гээд судалгаа юу яаж хийвс? Гэхдээ бол зүгээр одоо байгаа тоглолтоор энэ хэмжээнд жижиглээд байна. Мэдээж одоо энэ судалгаа орно. Хамгийн түрүүнд би юу судалсан юм гэхэлэр хүүхэд залуучууд гэр бүлийн хөгжлийн төвчүүд. Судалгаа статистик тоо гэдэг. Энэ хамгийн түрүүнд би энийг зүгээр мэдээлэлээс би авч үтсэн байхгүй. Тэгэхэд Монгол улс юм биш үү? 70-80% залуу гэр бүл салгалттай. Нөхөр нь хаяа явц, эхнэр нь ингээд явц. Үр хүүхдүүд ингээд үлддэг. Ийм амар одоо ийм гэр бүл салгалт өндөр байгаа теэр амар эмзэглэмээр аваад тээ. Тэгэхээр би хамгийн түрүүнд тэр талаар би судалгаа хийсэн. Эний талаар их дуурах хэстэй юм байна гэж би одоо бодсон гэдэг ч юм уу. Тэр талын судалгаа хийсэн. Аа өмнөх нөгөө Солонгосын зөргөө байгаа шүү дээ бас. Нөгөө тоглосон зөргөө. Тэрний тоглосон жүжигчнийхэн зургийг л би харсан. Ангиудын би үзээг. Магадгүй дуурайж магадгүй. Аа тэгээд би нөгөө мэдрэмжийг авчиж магадгүй гэж би бодохгүй юу. Би өөрийнхөө мэдрэмжээрээ явах ёстой гэх. Тэгээд дараад нь өөрөө одоо ингэ дэлгэцэн дээр бууцсан байгаа шүү дээ. Эний хаан дараа нь би зүгээр нэг ангийн үлдсэн. Солонгосын. Тий, Солонгосын зоргоогийн. Дандаа ингэ зоргоогийн тоглолтуудыг зүгээр ингэ л харсан. Тэгсэн чинь яаж вэ? Уу таалагдчихлээ. Миний бодсноос бас өөрөөр тоглосон билээ. Аха. Солонгос жүжигч юмс алдагтай жүжигч шүү дээ. Тэгэл арай өөрөөр тоглож чадсан байна гэдэг л мэдэгдэж байна. Тэгтээ одоо миний юунот ч юм бол одоо энэ дүмж эхэлж байгаа шүү дээ. Тийм. Одоо ингээд үзэн ятгалаа хаалгаад дээ. Тийм. Үзэн ятгалаа. Одоо 14, 15, 16-аас ингээд хоошо. Тэгээ 24 дугаар анги дуусгаад намаа өрөвдөд дуусна.